Япон улсын Шизуока мужийн Изунокуни хот нь манай Сонгон хайрхан дүүрэгтэй найрамдалт харилцаа хамтын ажиллагааны санамж бичгийг 2015 онд байгуулсан түүхтэй билээ. Түүнчлэн 2025 онд манай хоёр хот дүүргийн хамтын ажиллагааны 10 жилийн ой мөн Изунокуни хот байгуулагдсаны 20 жилийн ой тохиож байна. Цаашид Япон улсын Шизуока мужийн Изунокуни хот болон Улаанбаатар хотын Сонгон хайрхан дүүргийн хамтын ажиллагааны хүрээнд бидний зүгээс эрүүл мэнд боловсролын одоо салбарт хамтын ажиллагаагаа илүү өндөр түвшинд өргөжүүлэн хамтарч ажиллана гэдэгт миний бие итгэж байна. Изунокуни хот байгуулагдсаны 20 жилийн ой тохиосны баярын мэндийг хотын дарга Ямашита танд болон иргэдийн хуралд мөн Сонгон хайрхан дүүргийн ард дэргэд дүүргийн засаг даргын тамгын газрын хамт олонны өмнөөс дахин одоо баярын мэндчилгээг дэвшүүлж байна. Та бүхэн сайхан баярлаарай.